Сайн мэдсэн хүүхдүүдээ. Багш нь өнөөдрийн хичээл дээр нэгэн зөөрүгийг бичсэн баг. За ингээд багш нь өнөөдрийн зөөрүгээ хэрчмэл үзүүлэнгээр авчирсан байна. Миний хүүхдүүд ихний ажил бол энэ зөөрүгийг харж байгаад зөв дараалд оруулаарай. За одоо бүгдээрээ зөв дараалд оруулъя. За юу гэж нөхөрш ууралсан болгон. Инээсэн болгон дайсан биш гэсэн байна. За та нар алиг ихэнд нь байгаа гэж бодож байна. За зөв дараалд оруулахад хамгийн ихэнд мэдээж нэг асуудал нь томор ихснэгэ төрүүлээд авчдаг тийм ээ. За ингэ цаг очдог. За жишээл юм бол инээсэн юу ээж болох вэ? Өөзөөтэй болгон хоёр удаа. Тэгээ нэг болгон нь орох юм шивэн тийм ээ. Инээсэн болгон юу ах вэ? Оо. Нөхөр биш гэж оруулж байна. За маань найз нөхөр миний инээж байгаа надад сайн хандж байгаа болгон надад сайн байна гэсэн санаа мөн байна. За тийм утгаар оруулсан юм тийм ээ. За ууралсан. За томор гэсэн учраас багш нь мөрийн ихэнх тавчирлаа. Ууралсан болгон дайсан биш. Хичнээн ууртай уцаартай, хичнээн чамд хатуу хэлсэн ч гэсэн тэр чиний төлөө байх магадлалтай гэсэн санаа гаргаж байна тийм үү? За ингээд багш нь өнөөдрийнхөө хичээлээ та нарт их өгүүлбэр зохиохдоо утга эсрэг утгатай үгийг найруулгад оновчтой хэрэглэх гэсэн хэсгээр хичээл заах гэж байна. За ингээд өнөөдөр бүгдээрээ ойролцоо ба эсрэг утгатай үгийн утгыг тайлбарлан зөв хэрэглэн өгүүлбэр зохиож сурнаа. За ингээд өнөөдрийн онцлогоо тавиад миний хүүхдүүд нэгдүгээр ажил. За энэ зүрдцэн үгэ бичээд аваа. За одоо энэ зүрдцэн үгдээрээ багш нь утгыг тайлбарлсан тийм ээ. За ингээд харж яхад за эхлээд инээсэн гин эсрэг утгатай үг нь юу юм шиг вэ? Юу гэж бодож байна та нар? Инээсэн. За инээсэн гэдгийг эсрэг утгатай үг нь бидний зүр үгдэр бол ууралсан байна тийм ээ. Ууралсан. За тэгвэл ууралсан. За тэгвэл цөмөрөө ойрлцоо утгатай үг нь бол инээсэн. Юу гэж болох вэ? Инээх. Мишээх. Баясах. Өөрөө гэж болох вэ? Инээх, мишээх, баясах, хөөрөх. За ойрлцоо утгатай үг гэдэг маань энэ үгийг нөгөө үгээрээ солиход утга нь өөрчлөгддөггүй тий. Баяссан болгоно нөхөр биш байж болохоор тий. Хөөрсөн болгоно нөхөр биш гэсэн санаа. Тэгэхээр энэ үгийн энэ зөөдсөн үгийн маань үндсэн утга алдагдахгүй байгаа учраас эдгээр нь юу вэ? Ойрлцоо утгатай үг. Ойрлцоо утгатай үг. Аа тэгвэл үүний эсрэг маань ууралсан гэсэн үг байна тийм үү? За бас нэг эсрэг утгатай үг нь бидний зөөдсөн үг дотор юу байна? Сайн байна. Нөхөр. Дайсан. За багш нь ер нь ойр юу эсрэг утгатай үгийг тэмдэглэлтэй ялгаатай гэдэг энэ тэмдгээр бас тэмдэглээд байдаг ангийнхандаа энэ ялгаатай гэсэн тэмдгээр тэмдэглэждэг. А ойрлцоо утгатай бол ойрлцоо гэсэн энэ санаагаар бас ингэж тэмдэглэдэг юм байна. Та нар өөрсдөө багшаахаа зааснаар тэмдэглээрэй за. За нөхөртөө ойрлцоо утгатай үг юу гэж болох вэ? Жишээлэн бол нөхөр анд байж болно өөр найз байж болно тийм ээ найз нөхөр байж болно найз байж болно анд байж болно өшөө зөндөө байгаа ах манай хүүхдүүд олоод бичээрэй тийм үү за мөн багш нь яагаад энэ үгийг ингээд тодруулсан байгаа юм бол за үүнийхээ зөв бичгийн дүрмийг тайлбарлая тийм ээ ууралсан за уур гэдэг үгээ зур дөр үйл үг үсгэх ил даврыг залгасан байна тийм ээ За энэ тохиолдолд хэрвээ 7 буюу ихшид гэглэжтэй төгссөн үгэнд үйл үг үүсэх ил даврыг залгахад ихшиг ардан жирэлдэг. За энэ нь юу гэсэн үг гэхээр ихшигт гэглэж гэдэг маань ямагт ихшигтэй бичигддэг учраас тийм ээ уурал. За мөн нэр үгэн дээр шууд үлийн төгсөл залгадаггүй. Тийм учраас одоо энэ маань үйл үг болсон. Үйл үг болсон учраас үйл дээрээ үлийн төгсөх нөхцлөө авч байна тийм үү? За ингээд ууралсан. Эхлээд бид утгыг тайлбарллаа. Одоо энэ дотор байгаа үгсийнхээ зөв бичих дүрэн болон ойрлцоо эсрэг утгатай үгийг оллоо. За ингээд манай хүүхдүүд бас тэмдэглээд бичээд аваарай.
таавэрсэн баг. За ингээд багш нь дараагийн нэгэн зөөрөгийг гаргаж тавь. За юу ямар зөөрөг багш нь авсан байна? Авах бол уулын чинэ боловч чамлна. Үг бол хуруун чинэ боловч харамлна гэсэн байна. За ингээд ажиллаад байхад багш нь энэ зөөрөг дотроос дандаа эсрэг ойролцоо эсрэг утгатай үг зэрэг орсон үгсийг авсан байгаач. Тийм байна тийм ээ. За энэ зүр цэцэн үгнийхээ утгыг цөмөрөө ярилцъя. Авах нь уулын чинэ. Авахтаа уулын чинэ том тийм ээ. Уулын чинэ гэдэг нь том гэсэн санаагаар орж ийн тийм үү? Том юм авч байгаа ч гэсэн түүнийгэ чамлаад байгаа юм шиг. А өгөх нь за буцаад хүнд өхөөрөө хуруун чинэ буюу жижиг гэсэн санааг агуулж ийн тийм ээ. Жижиг юм өгж байгаа мөртлөө харамлаад өхмөөргүй санагдаад байгаа. Ийм санааг хэлж ийн тийм үү? А өөрөө авах болохоор авдаг а өгөх болохоор өг чаддгүй гэсэн санааг энэ зөөрдсөн үг маань илэрхийлсэн байна. Ингээд за багшээ энэ ихний зөөдсөн үг шгээ цөмөрөө юу хийх вэ гэхлээрээ эхлээд энэ дотор эсрэг утгатай үг нь эсрэг утгатай аль нь вэ? Тодорхой хоёр зэрэг тавьж байгаа бичнэ. Мөн түүнийхээ ойролцоо утга нь аль нь вэ гэдгийг бас тодорхойлох хоёр зэрэг тавьж байгаа. Бас бичээрэй хүүхдүүдээ. За үүндээ хоёр мөрөнд гээд дарааллуулаад бичиж болно. За мөн багш нь түрүү багш нь өөртөө амрахнаар тулгуур тохиолгоод ингээд ч юм уу ингээд авчдгиймээ гэж багш нь ярьжсэн тийм ээ. За ингэж болно. За ялангуяа бид математик дээр бас ингэж үздэг учраас тийм ээ. За ингээд бичичээрэй. За тэгвэл одоо энэ хичээлийн маань нэг үгийг багш нь гаргаж ирсэн байна. За жишээлх юм бол харамлна. За харамлна гэсэн утгатай үгэн дээр ярилцъя зөмөрөө. Харамлна. Нэг л харамлаад санаа өгмөөргүй санагдаад байгаа юм байна тий. За тэгвэл энэ харамлаад байгаа энэ санаатай ойролцоо хэлцдэгийг олъё. Ойролцоо хэлцдэгийг олъё. За энэ үгний энэ зүйлсэн үгний маань гол санаа бол юу нөхгүй харамлаад байгаа гэсэн санаа байгаа тийм үү? Тэгвэл энэ санаатай ойролцоо ямар ямар хэл зүгүүд байж болох вэ гэдгийг гаргаж ирсэн багш. За юу гэсэн бэ? Хөө гар татах. За шууд утга нь юу? Тэг гараа татаад авч байгаа байлоо. Үггүй тийм ээ. Гар татах гэдэг нэг л бас харамлаад өөхгүй байх гэсэн санаа байгаа. Мөн гол нь арлах гэж ярьдаг тийм үү? Гол хаал гол нь арлах. Нэг өгчхөөд л араас нь харамсаал. Ингээд байгаа санааг хэлдэг тийм ээ. За түү мөн за нарийн датах гэж бас байдаг. Ийм хилцүүг бас байдаг тийм ээ. За нэг л өгмөөргөө өөрт илүү байгаа ч гэсэн тусламааргүй юм шиг тийм ээ. Санагдаад байдаг хүмүүс бий. Бас хорлоод болох гэсэн ийм хилцүүгүүд энэ харамтлан гэдэгтэй утга төөх юм байна. Энийг энэ хилцтэй ойрлцоо утгатай хилцүүгүүд гэж нэрлэдэг. Ойрлцоо утгатай хилцүүгүүд. Алинь ч нэг нэгээр нь орлуулхад утгаа бол яах нь алдахгүй байх нэ. За ингээд хамгийн чухал нь хэл зүйтэй үгийг өгүүлбэрт оруулж утгаар нь ойлгох нь хамгийн чухал байдаг. За энэ дотроос энэ дөрвөн хэл зүгийн аль нэг нь ч болно. Аль нэгээр нь та нар өгүүлбэр цохоогоорой. За багш нь энэ үгээр өгүүлбэр цохоно. Та нар эндээс өөрсдийнхөө дуртайг сонгож өгүүлбэр цохоогоорой. За өгүүлбэр цохох нь тухайн хэлцээхээ утгыг ойлгож байна гэсэн үг юм байна. За ингээд нэг өгүүлбэр цохоо хийдүүлээ. За багш нь ямар өгүүлбэр цохоосон бэ? Би найзтай тусалж чадаагүй дээ гол харлаад явчлаа гэсэн хөлбөр зөвхөлөө. Уул найзтай тусламаар байгаа тийм үү? Тэгсэн мөртлөө нэг л харны сэтгэл хөдлөөд байсан байна. За багш нь энэ үгийг үнэн үгээр хөлбөр зөвхөлсөн байна. За тэгвэл үүний эсрэх болох ямар зөвөрдсөв байж болох уу? За харьяадаа хэдүүлээ. Мэдээж эсрэг нэм чин энэ бол харамлаад өөхгүй байх санаа. Тэгвэл эсрэг нь юу яаж болох вэ?
өгч байгаа гэсэн өгсөн байна гэсэн үг тий өгсөн. За тэгвэл багш нь ямар утгыг авсан байна? Гар цайлгах гэсэн хэлцдэгтэй үгийг авсан байна. Тэгвэл энэ харамлаад байгаа энэ гар татахын эсрэг утгатай хэлцсэн юм байна уу? Гар цайлгах байж болох юм байна тийм ээ. За гар цайлгах. Үгээрээ бас өгүүлбэр зохиож олно. За тэгвэл гар цайлгах гэдэг нь бол юу гэсэн санаа вэ? Юм өгөх гэсэн санаа тийм ээ. За энэ нь бол өгөхгүй байх харамлах гэсэн санаа юм бол энэ нь юм өгөх гэсэн үг байна тийм үү? За багш нь тэгвэл эсрэг утгатай хэлцгийг шууд гаргаад ирсэн учраас та нар юу хийх вэ гэхээр энэ үгээрээ өгүүлбэр зохиочих нэ. Мөн гар цайлах гэдгээр ойролцоо утгатай хэлцүүгийг олж чинь. Төрөний харамлын нэгтээ гар татах, гол нь харлах, нарийн дат хорлоо тоолох гэдэгтэй адилхан гар цайлах гэдэгтэй ойролцоо утгатай үгийг олж чаарэ. За үүнийг хаам хийх юм бэ? Оо дараа нь сургалтын хичээлийнхээ дараа гэртээ хийх нь тийм үү? За үүний дараа багш нь бас нэг юм уу авсан байна. Урмыг хуглах. Ийм хэлцдэгтэй үгийг авсан байна. За энэ бол багшийнх нь 3 дахь хэлцдэгтэй үг байлаа. Урмыг хуглах. За утгын та нар юу гэж бодож байна? За утга нь хүсэл зоригийг мохох. Зориггүй болгох гэсэн санаа байна, тийм ээ? За урмыг нь хуглах. За энэ хэлцүүгээ багш нь бас ойрцоотой хэлцүүдийн олж утсан байгаа. За үүний багш нь энэ гэрт бас даалгаруулж өгч байгаа юм байна. За урмыг хуглах гэсэн энэ хэлцүүгнтэй маань ойрцоотой ямар үг байж болох вэ? Жохон бодъё. За юу вэ? Хүний сайхан сэтгэл рүү ус хийх гэсэн санааг багш нь гаргаж тавьсан байна. Хүний сайхан сэтгэл рүү ус их сэтгэл рүү ус ингээд шууд утгаараа бол хумтаа ус юм уу аяртаа ус барьж аваад хийх хэлж байгаа юм уу? Үгүй тийм ээ. Хил цотхон дандаа далд санаа агуулсан байдаг тийм үү? Сайхан сэтгэл рүү ус хийх гэсэн байна. За мөн ийм хил утгатай үг байна. Өрөвдөхөд өрөвшгөлөх гэж байна. Өрөвдөхөд өрөвшгөлөх гэдэг юм. За хичнээн сайн сайхан туслаад дэмжиэд явж байхад түүнийг тоохгүй байх гэсэн санаа байна тийм үү? Энд. За мөн итгэл хөсөрдүүлэх итгээд найдаад за хичээлээ хийчих байхаа минийхүү гэдэг бодож байтал хийгээгүй байх нь шүү дээ тий. За энийг хэлэх нь байна. За мөн сэтгэл ээдүүлэх гэдэг хэлцүүгийг авсан багш нь. Ээдэх сүү ээдхийг бид нар мэднэ тийм ээ. За сүү ээдэж байгаа яадаг лээ гашилсан гэж ярьдаг тий. Гэтэл хүний сэтгэл бас тэгж ээддэг байх нь байна. Маш их найдаж итгэж байсан хүн хэрвээ урмыг хуулах юм бол бас хүний сэтгэл ингэж ээддэг байх нь байна. За ингээд башин урмыг хуулах гэсэн үгнийхээ ойролцоо утгатай хэлцүүд нь оллоо. А та нар гэртээ бол яах нь вэ? Эсрэгээрээ ямар хэлцүүг байж болох вэ? Урмыг хуулах гэдгийг эсрэг хүсэл зоригийг мохоож зориггүй болох гэсэн бол түүний дэмжих тийм ээ дээш нь өөдөн татах гэдэг санааг агуулсан эсрэг утгатай хэлцээг та нар гэртээ олж бичих юм байна. Одоо бүгдээрээ үгээрээ өгүүлбэр зохиоё. За багш нь ямар өгүүлбэр зохиосон байна? Өвөө маань надад хүний сайхан сэтгэл рүү ус хийх муухай шүү гэж загсан гэдэг өгүүлбэр багш нь зохиосон. За та нар энэс альнаар нь өгүүлбэр зохиож болж байна? Өөртөө дуртай үгээрээ өгүүлбэр зохиогоорой. За мөн магнайт тэнэш. За багш нь одоо дөрөвдөх хэлцүгээ авлаа тийм ээ. За магнайт тэнэш. Маш их баярлах тийм ээ. Маш их баярлах гэсэн санаа юм байна. Тэгвэл магнайт тэнэш гэдэг нь маш их баярлах хөөх гэсэн санааг агуулж байна тийм ээ. За бас энэ тухайн үгнийхээ утгыг мэдж байгаа бол түүгээ өгүүлбэрт оруулж бас өөрсдөө шалгаж байгаарай тийм ээ. За үүнтэй ойролцоо утгатай үг нь юу гэж болох вэ? Оо нар гарах. За нар гарах. Миний нар гарлаа гэж ярьд. Хүү маань ирж ээжийнх нь нар гарлаа. Их баярсан байна ээж нь тийм ээ. За магна хагартал баярлах. Миний хүү өнөөдөр хичээлдээ сайн байсан учраас ээж нь магна хагартал баярлсан. Ээжигээ баярлуулсан юм байна, тийм ээ? Хөл газар хөрөхгүй байх. Би их орондоо ирсэндээ хөл газар хөрөхгүй
баярлсан гэсэн санаа юм тийм ээ. За тэгвэл үүгээрээ багш нээс магна тэнийх гэдэгтэй ойрлцоо дотоо хилцүүдийг олж бичлээ тийм үү. За ойрлцоо дотоо хилцэлэн эсрэг утгатай хилцгийг манай хүүхдүүд гэртээ хийх ёстой байгаа. За багш нь ийм өгүүлбэр зохиосон байна. Хүүгээ сургуулаа амжилттай төгссөнд ээж минь магна хагартал баярлав. За үүний эсрэг юу гэж болох вэ? Та нар юу гэж бодож байна? Уйтгарлах, гониглах, гомдох байж магадгүй тийм ээ. Баярлахын эсрэг. За энэ бол маш их баярлах гэсэн утгатай байсан бол үүний эсрэг санаа нь гомдож гонихыг хэлэх юм тийм ээ. За тэгвэл үүн дээр багш нь ямар хилц тогтоо үг авсан гэж бодож байна та нар? Илгээ икрэх. За та нар ийм хилц тогтоо үг сонсч байсан бах тийм ээ. Магнай тэнийх гэдгийн эсрэг утгатай илгээ эвхэх гэсэн үг байна. За илгээ эвхэх нь уйтгарлаж гониглахыг хэлээд байна тийм ээ. Эдгээр энэ хилц утгатай үгнүүдийг өгүүлбэрт оновчтойгоор бас хэрэглэж болно. За энэ хилц утгатай үгийг маш сайн хэрэглэм бол монгол хэлний үгийн баялагч нэмэгдэж үгсэн сан нэмэгдэх юм байна хөөхдөө тийм ээ. Маш олон гоё баялаг хэлээрээ ярьж сурцгаахад эсрэг утгатай ойрлцоо утгатай үгийг сурах нь хамгийн чухал байдаг. Одоо үүгээрээ бас өгүүлбэр зохиож болно. За багш нь ийм өгүүлбэр зохиолоо. Болд санаа алдан. Илгээ өхөн суух нь харамсалтай. Болд ямар нэг юм гомдсон болов уу уйтгарсан юм байна тийм ээ. Тэгвэл одоо та нарт багш нь өөртөө бие даан хийгэрээгээд хідэн хилц утгатай үгсийг олсон байгаа. За хилц үгсийг уншаад ойрлцоо утгаар нь холбож чи юм аа. За эхлээд манай хүүхдөө сайн харчих. Бичиж хэрвээ амжихгүй бол дугаарлаад бичсэн ч болно бас тийм ээ. Тэгэл 1 2 3 4 5 гэчгээд энд нь цэг тавьчих болно. Дараа нь нөхөд бичиж чинь тийм ээ. Ингичээд хооронд нь холбож бас болно шүү. Ингиж холбочоод дараа нь үгсээ биччихэж бас болно. За одоо цөмөрөө ярилцаад зэрэг хийцгээе. За нүдний гим гэдэг юу гэж бодож чинь та нар? Ховор гэсэн утгатай санаа байгаа тий. Нүдний гим ховорцсон байхгүй байгаа олж хайх тийм зүйл гэсэн үг шүү дээ тийм үү? Тэгвэл энд алинтай таарах бол аль хэл зүтгтай таарах бол за багш нь юу гэсэн байна? Өдрийн од шиг гэдэгтэй холбосон байна. Өдрийн од шиг гэдэг нь за уулна өдөр бол од байдгүй байдаг. Нарны гэрэлд бүдгэрээд бидэнд харагддаг. Тийм ховор байдаг учраас ховор юмгаас өдрийн од шиг гэж хэлдэг тийм ээ. За тэгвэл нүдний гим гэдэг маань өдрийн од шиг гэдэг хэл зүтгтай ойрлцоо утгатай юм байна. За дараагийнх нь тэмээ ямаа хоёр шиг гэж байгаа тийм ээ. За цөмөрөө шууд утгаар нь бодъё. Ямаа ямар вэ? Жижигхэн амт. Тэмээ том амт нь тийм ээ. Оо ялгаатай гэсэн санааг агуулж байна тийм ээ. Маш ялгаатай зүйлийг хэлэх нь тэмээ ямаа хоёр шиг гэж ярьдаг тийм ээ. За тэгвэл за арийн багнад байгаа үгснээс аль нь ялгаатай юм шиг санагдаж байна? Өө өдөр шүн хоёр шиг. За өдөр шүн хоёр тийм ялгаатай байдаг байх нь шүү дээ тийм үү? За дараа нэг тэрний хоёр дугуй гэж ярьдаг. За тэрг нь хоёр ижил дугуй хахаар хоёулаа тэргэл явж идэг тий. Тэр хоёр хоёулаа өнгөрөхгүй бол тэр тэрэг урагшаа явах уу? Оо явахгүй шүү дээ. Тэгэхээр ямар санаа агуулж байна? Ижилхэн гэсэн санааг агуулж байна тийм үү? Утга нь тэр санааг энэ үгээр орлуулсан байна тийм үү? За тэгвэл энэ ижил гэсэн дараагийн багнад ямар үгтэй холбогдохоор юм? Таарсан, таар шуудаа гэсэн мэн тий. За нэг жоохон бухимдахаараа үгүй таарсан, таар шуудаанууд гэд хэлдэг тийм үү? Яг ижилхэн хоёр нөхөр байна штэ гэсэн санааг илэрхийлж байгаа юм байна шүү. Тэгэхээр нэг тэрний хоёр дугуй гэдэг маань таарсан, таар шуудаа гэдэгтэй холбогдож байгаа юм байна. За үүний дараа амаа ургах шахах гэсэн утгатай үг байна. Их олон юм ярьдаг тий. Бодлогоогоор маш их юм ярьдаг хүмүүсийг хэлдэг байна шүү дээ. За тэгвэл энэ юу гэсэн юутай холбоотой байна? Наад хамар доорх хагархаага хамаараа гэд зарим хүмүүс хэлж байдаг тийм ээ. Төвөнтэй холбогдож байна. За тэгвэл тэмээ ямаа гэх тэмээ ямаа бас л ялгаатай гэсэн санаа. Энэ бас зөрүү түүний хэлдэг юм байна. За энэ нь буруу ишилсэн сүхшиг. За энэ үлдсэн ганц юм юу юм лээ хэлцэгтэй. Сүхний иш буруу талаас нь хийгээд байл яав болохгүй шүү дээ тийм ээ. Зөрүүд хүний хэлж байгаа юм байна. За ийм маягаар
анах саяын хэлцэх тухай өгнүүдэ ойлцоо утгаар нь холбосон баг. За эндээс аль нэг хэл зүгээрээ цөмөрөө өгүүлбэр зөхөй. За өгүүлбэр чи зөв оновчтой оруулж чадчихвал тухайн хэл зүгийнхээ утгыг зөв гаргаж байна гэсэн үг байна. За багш нь яг энэ цаг үеийн нөхцөл байдалтай холбоотойгоор ийм өгүүлбэр зөхөлсөн. Манай улсад COVID-19 өвчлөл гарахад масок зүүгээгүй хүн өдрийн од шиг байсан гэж. Ямар байсан гэж вэ? Бүх хүмүүс масктай байсан. Масокгүй хүн байгаагүй. Ховор байсан шүү гэсэн санааг гаргасан юм байна, тийм үү? За та нар энэ цагийн зүүр өгнөөсөө аль нарынч өөр таалагдсанаараа өгүүлбэр зохиож болно. Үүний дараа багш нь би тач хийх даалгавар өгнө. За эхлээд бид гэртээ гар цайлах гэдэгтэйгээ ойролцоо тутаа хэл зүгийг олж чинь. Мөн урмыг хуулах гэдэг хэл зүгтэйгээ эсрэг хэл зүгтэй үгийг олж чих хэрэгтэй байгаа. За үүний дараа дараах багш нь орлосон хэл зүгтэй үгсийг ойролцоо хэлцээг нь бичиж өгүүлбэр зохиох юм байна. Яг үүн шигээ ойролцоо хэлцүүдийн гэж бичээд дараа нь өгүүлбэр зохиох юм байгаа шүү. Ингээд хэл зүгтэй үгийг эсрэгэлцэх ойролцоо утгаар нь бид олж сурлаа, тийм ээ. За ингээд дараагийн хичээл дээр багш нь өмнө заасан 3 хичээлийнхээ дагуу сонсголын цээжиг хийх байгаа. Ингээд цээжгийнхаа дагуу цөмөрөө дөрмөө ярилцсна. Тэгэхээр манай хүүхдүүд хичээлээ бэлтгээд бэлэн суцгаагаарай. Багшийнхаа заавраар хийцгээе шүү. За өнөөдрийн хичээлд сайн оролцсон хүүхдүүдтэй баярлаа. Баяртай.